За энэ дэлхийн хүмүүсийн сайд ихээхэн баттай бодол төрөс сүсгүүл нэг юм биш. Хэрвээ шашин шүтдэг бол нэг сайн ном уншуулчихад гэмгүүл болов уу? Учир нь ерөнхий сайдтай хамт Төв аймгийн хороход очиж хууль зөвчин байж ган шүхтэн уулзсан нь нэл хамаргаас болоод нэр хүнд нь унаадсэн түүний нэрийг бүх газар унагчлаа. Тэмүүжин сайдын энэ үйлсийг шаханд олсон гэж үзэх нэг хэсэг байхад нөгөө хэсэг нь аялалтаа тэмцэх газрыг арайч ерөнхий сайдын талаар таагүй мэдээл сатаж бичлэг хийгээд санал нь гинцсэн гэхч хүн байгаамаа. Ямар ч түүний хамгийн сүүлд хийсэн үйлдэлийн талаар уулзалтд гэсэн байр сууриа илэрхийлсээр байна. Тухайлбал Twitter хуудсанда уулзалтыг зохион байгуулсан үйлчлэн үйлдэлийг нь өөгшүүлж байгаа хүмүүсийн үнэхээр сэтгэл дундуур байна гэсэн. Үүний хариуд нь би уулзалт зохион байгуулдаг хүн биш, зөвшөөрөл нь надад байхгүй. Ерөнхийдөө үүрэгтэй гэж бичжээ. Шаханд орсон юм болов уу?